За, Таро хөзөр танд юу гэж өнөөдөр зөвлөж байна? Одоо хэдүүлээ харцгаая. За, хоёр хөзөр байна. Аль өөрийг чинь нүдэнд тусч байгааг сайхан сонгоорой. 3 2 1. За, хэрвээ та хонхтой энэ хөзрийг сонгосон бол юу ямар байна? Миний найзаа, андаа, бороо. Яг өөрөө өөрийнхөө байгаа мэдрэмжийг, яг юу мэдэрч байна, яг юу хийхийг хүсэж байна, тэрийг гаргамаар байна. Дэндүү ингээл бусдыг бодоол, бусдын төлөө гээл хүүхдийн сайн сайхныг хүүхдийн төлөө заа гэж яваад байхаар яг үнэ та өөрийгөө хаяад байна. Болохгүй заа юу. Яг зөрөө таныг хэн хэзээ хайрлах юм? Тийм биз дээ? Бодож үз. Тэгэхээр өөрийгөө яаж хайрлаж сурмаар байна өнөөдөр. За, хэрвээ та хоёр дахь хөзрийг сонгосон бол долоон сэлэм. Сэргэлэн баймаар байна. Толгойгоо ажиллуулмаар байна. Нэг тийм одоо буянтай өндөр ижий болмооргүй байна. Угаасаа та өндөр биш ээ. Та намхан, за зуушлаарай. Одоо битгий өөрөө өөрийгөө жоохон толгойгоо сайн ажиллуул, сэргэлэн бай. Хэт хүнийг бодоод би ингээд одоо их мөнгө олж болох уу яах вэ гэж битгий хүнийг бод. Яг өөр өөрийгөө хайрла. Тэр нь өөр өөрийгөө бас бод, өөрийгөө өмүүр гэж ааш заа юу.